Саяхан надад наран цогтгоо дөрөв яг л жаатард нэг зуур өгснэг би үлээж одоо жоохон үлээж сурсан. Саяхан надад нэг цуур одоо хөөх юм надад өгсөн л доо. Энэ сайхан цуур одоо тэгээд энэ шинэхэн ид одоо нэг 10 гэдгээр өнгийн өмнө надад өгсөн. Тэгээд би одоо гэртээ очиж залж хүндэтгэ байранд нь байдیں۔ Одоо энэ хаз зуур дуу авэг чадхат хараа жоохон сонирхол л да нэг үлээж. Цуур бол зүгээр үлээхэд бол аривгүй дуутай л тавхан да. Одоо хөөмөйтэй хамсараад одоо цаанаас хөөмийн төрлөгээр шахалтаар шахаад үлээхэр бол одоо гоё дуурах шиг над санагдтыг. Жишээлбэл сайхан цуур одоо над хийчихсэн.